Hello? Hello? Аа сайн байна уу? Жаргал өгчтэй ярих гэсэн юм аа. Яг энэ. Жаргал өгчтэй ярих. Жаргал өгч мөн үү? Тийм байна, тийм дээ. За, өглөөний мэндийг хүргэе. Сайн хамарсан уу та? Өглөөний мэндийг хүргэе. Сайн хамарсан уу? За, та төр зөөрө чимээгүй газар очиод ярих боломжтой байна уу? Байна уу? За. За яа гэнэ? За бид нэслэл Улаанбаатараас удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байнамаа. Тэгэхээр юу нэмэн танд багш нарын баярын мэндийг хүргэх үүргээ. Хана талууд чинь гэсэн бай. Удастай мэдчилгээ онлайн радиогоос холбогдсон байна. За. За юу нэмэн танд багш нарын баярын мэндийг хүргэх үүргээ. За энэ хүү сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хайрт эгч Даримагаас нь тань зориулсан мэдчилгээ гэсэн байна. Тий, хайрт эгчээс нь олон эгчийнхэн гэр бүлээс илгээсэн мэдчилгээг тандаа дамжуулж өгөх гэсэн. Та хүлээмж сонсох боломжтой байна уу? Хөтөлбөр маш их хурдан таарч байна. За өөрийнх нь нэр өрдөө нэг 5 минут болох юм. За тэгвэл хайрт эгчээс нь илгээсэн мэдчилгээг тандаа дамжуулж өгье. Юуны юм дүүдээ энэ хүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний дүү сайхан амлсан уу? Дүүдээ багш нарын баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна. Эрдэнэт хүмүүний игэлгүй бахархал, эрхмийн дээд багш, энхэн биеийг эрдмээр чимж, энгийн амьдралын далайд залуур болсон ачтна миний дүү юм шүү. Игчэн дүүгээрээ үргэлж бахархаж явдаг шүү. Миний дүү бүтэнэ гэсэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэл тойлж, болгоно гэсэн сэтгэлээрээ үргэлж босгоноор амжилт руу тэмүүлж яваарэ. Ухаал их өөрхөн дүүдээ. Хязгааргүй хайртай шүү миний дүү. Баяраа сайхан тэмдэглээрээ багш нарын баярын мэндийг дүүдээ хүргье гэд багшаа дуулын химээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За авилаа гчийн танд зориулсан дууг сонсоод иргэд толбогдё. Та утсаа битгий залгаарай.
хүсэл мөрөөдлөөрөө жигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай дөөмэн. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлэн хан хорвоог өргөлж сайхан нэмсэглээрэ гэрэл төлж гээгүүлж яваарай. Ухаалаг өөрхөн дүүдээ гзгааргүй хайртай шүү дүүдээ. Багш нарын баярын мэндийг хүргэж байна гэд хайрт өгч даримагийн гэрүүлээс хамгаас хайртай жаргалтай бэлгэлэн өмтчд гээг дөнгө цөөрөгч дууслаа. Заригд толбогдээ байна уу? За тэгэхээр хоёулын нэрэ бичлэг болоо үлдхийн энэ хүмүүсд танд хайртай өгчийнхэн гэр бүлд бас хандаад хэлэх үг байгаа болоо. Аан байна хайртай өгчийнхэн гэр бүлд тандаад хэлэх үг байгаа болоо. Зэ жаргалын мань утсан насар жахлаа магадгүй завгүй болсон болол та. Ямар ч байсан энэ хүмүүсдгээ хайртай өгчээс нэлгээсэн гэдэг мэдээж хүлэн авсан учраас удахгүй бас ярих боломжтой болсон үед эгчтэйгээ олбогдоод баярсан сэтгэлээ илэрхийлнэ хаа гэдэг тэтгэлтэй байна. Жаргалын ажил амьдрал энэ хорвогийн хамгийн цаг мөгдөйг үсэн өрөөгд энэ хүмүүсдгээ өгөр өндөрлөж байна. Хүмүүс та нартаа баярлалаа.